За баярлалаа. За би гол нь нэгдүгээрт нөгөө шүүхийн шийдвэр шүүх байгуулах тухай хуулийн редакцийн хурдан сонсомоор байна. Тэр 6 сарын 1-ээс нөгөө үндсэн хуулийн зөвшөөрлийн дэгүүлд гарцсан байгаа. Энэ дээр анхаараарай. За нөгөө тал нь нэгэнт одоо шинэ хууль маань шүүхийн шийдвэр биелүүлэх тухай хууль батлагдах гэж байна. Эцсийн хэлцүүлэг. За энэ дээр би нэг юм тодруулъя. Үнэхээр манай шүүхийн шийдвэр биелүүлэх байгууллага маш хүнд нөхцөлд ажиллаж байгаа. Бид нар одоо хүний эрх гээд нөгөө талаас нь анхаардаг болохоос тэнд нь ажиллаж байгаа хүний эрх дээр анхаардаггүй. Өнөөдрийн байдлаар яг цалин цав нь ямар байгаа вэ? Манай хянагч нар тэрийг нэг хилээд өгчих. Энэ хууль батлагдсанаар цалин цав нь сайжрах уу?